2019 оны 5 дугаар сараас нийслэлд түүхийн нөрс оруулахгүй байх засгийн газрын шийдвэр хэрэгжиж эхлэн харин оронд нь иргэд энэ өвлөөс боловсруулсан туршийг хэрэглээнд шинээр нэвтрүүлж туршиж үзэх юм а. Одоогоор мод нүүрс худалдаалах цэгүүд дээр боловсруулсан туршны нийлүүлэлт хомс дээр нь түүхийн нүүрснээс нэг дахин илүү өртгөөр борлуулагдаж байна. Харин төрөөс боловсруулсан туршны үн хийгээд хэрэглээгээр таслахгүй тулд 5 толгой туршийг үйлдвэрлэж эхэлжээ. Налаах баг нуурын нүүрснээс 2 дахин илүү ижилттэй энэхүү туршны эд шидийг Сонгон хайрхан дүүргийн 8 хороонд энэ үйл туршилтаар хэрэглүүлэхээр болсон байна. 5 толгой турш компани өмнө говийн ухаан хутгаас эрчим хүчинд хэрэгэлдэг угаасан нүүрсийг тээвэрлэн Улаанбаатар ТЭЦ 2 үйлдвэрт сайжруулсан туршийг үйлдвэрлэж эхэлжээ. Ингэхдээ нүүрсний агаарт дэгдэх хорт бодисыг саармагжуулж өдөрт 40 орчим тонныг л үйлдвэрлэж байгаа бол тун удахгүй 11-р сарын дундуур 1 цагт 30 тонн сайжруулсан турш үйлдвэрлэх хүчин чадалтай томоохон үйлдвэрээ ашиглалтанд оруулахаар бэлдэж байна. Одоо тэдний үйлдвэрлэж байгаа турш нь түүхийн нүүрснээс 2 дахин илүү өндөр илчлэгтэн дээр үнийн хувьд ч адил үнээр борлуулагдах юм а. Бид нар бол хэмжээ, стандарт, үнийг бол ямар ч үед барина. Энийг бол хатуу бид нар хэлж байгаа. Гэрэт боловсролч нартаа баш хатуу сануулж байгаа. Энэ бол гол нөхцөлтэй нэг. Тэгэхээр энэ үнээрээ бол энэ үнээс хямдрана л гэж тооцох хэрэгтэй ирээд. Хэрвээ үнийг өөрчлөлтөнд орвол. Одоо бид нар чинь газраар тээвэрлж чинь хэрвээ галт тэргээр тээвэрлэх юм бол тээврийн зардал багасж үнийгээ дагаад үнэ багасна гэсэн үг. 5 толгой туршнээс 4 кг хийхэд ойролцоогоор 7 цаг, 3 кг хийхэд 4-6 цаг дулаанаа барьдаг болох нь туршилтаар тодорхой болжээ. Өөрөөр хэлбэл түүхийн нүүрснээс 2 дахин илүү илчлэгтэй учраа гэр хорооллын 1 өрх өмнө нь 2 портер нүүрсээр өвлждөг байсан бол 1 портер сайжруулсан түлшээр л өвлийг давах эдийн засгийн давхар хэмнэлттэй гэлээ. 25 кг-аар шуудаасан 5 толгой түлш 3750 төгрөгөөр харин 1 тонноор 132500-аас 149500 төгрөгөөр ирэх 11 сараас худалдаанд гаргахаар бэлтгэж байна. Өөрөөр хэлбэл 1 портерт ойролцоогоор 1.2 тонн боловсруулсан түлш ачна гэд тооцвол портер түлшийг иргэд 160 мянган төгрөгөөр худалдаж авах юм байна. Үнийн хувьд нэрлсэн үнээс өсөхгүй харин ч бууруулах бодлого баримтлана гэлээ. Мөн энэ өвөл 80 мянгаас 100 мянган тонн сайжруулсан түлш үйлдвэрлэж туршилтын журмаар агаарын бохирдолт хамгийн өндөртэй тооцогддог Сонгон хайрхан дүүргийн 8 хороонд түлхүү нийлүүлэх бол үлдсэн дүүрэг хороодын иргэд түлээ нүүрсний цэгүүдээс худалдаж авах замаар хэрэглэх боломжтой юм байна.